Ай гаш. Спайдермен байна. Би өнөөдөр ингээд нэг ганцаар амьдрэх эмэгтэйгийн шинэ жилийг аврахаар ирлээ. Өнөөдөр бүгд тэрэ хамтаа түүний хэрэг цэвэрлэцгээе. Биш ээ, чимэглэцгээе. Тэр ийм эмэгтэйгээс яриа авъя. Ингээд спайдерменээр шинэ жилийг авруулах чигээ тань ямар хөө байна? Хачуу алдруч орл. Би өнөөдөр ингэж Spider-Man-ээр гэрээ чимглүүлэх гэж байгаа. Та тайна. Тэгээд манай цаац бас үг хэлнэ. Дуграач. За тэгээд тэр ихний одоо энэ хэсэг дээр л юм байна. Тэгээд цаашаа юм ярихгүй байна. Юм ярихгүй хаана. Хальтай тэгээд магадгүй тэр одоо яриаг нэмээд сайн сонсоод байгаа. Хаалга юм хөрхөн болгосон билэг бодсон юм шиг. Би болохоор энэ өртөг өрөөний хаалгыг мантхагийн туулаа болон өнөөдөр авсан. Тарг юу гэх юм бэ? Одоо модоор юм хөрхөн болголоо. Яин битэри. Ингэж ямар ч их хэрэггүй мэн. Шинэ жилийн бүтээлэг яг таарч энэ тэрэ. Ям хөөрхөн бухтай. Тэгээ битэр саяхан бас турстаа гарсан болохоор гацур авахгүйгээр. Аа. Хөрсөндөө зориул ийм хөрхөн гацур авсан. Тэрэн гацурыг мэлээгаар хамаад ирэх байл гэхгүй. Чүдэнц. Ийм том чүдэнц. Яа, бидэрийн ширээ ингээд гацартайгаа их сөвхөө тарагдаж байгаа юм утгаа гэлдгээр. Маш хэрцээ. Дондор нь хамрын гаргаж ирээч. Цоо цог бүр юу өмсөлтэй байгаа нь үү? Оо. Нэшэр. Энгийн явцгаа. За одоо болохоор өтер юм дээр салхинд гарч та боргоцоо түгээд хөөсөө гараараа чимэглэлээ. Тийм байлээ шүү. Энд тэгээ битээр харсан чинь дөрөн ширх нь 15000 авсан. Тий, битээр өнөөдөр сандд дээр энэ боргоцоо байхаар нь хэд юм бол гэж асуусан чинь дөрөн ширх нь 14000 гэдэг. Тэгсэн чинь битээр бүр ийм олныг зөөр хөтөнөөс өнгөө түгээд дэрс. Тэгээ ийм гоё тааснасаа чимэглэл. Оо энэ камер дээр ч гоё харагдахгүй байх. Тэ нүдэн нүд юу? Тэ нүд нүдний линзээр айгүй гоё харагдчих шиг. Ямар ч байсан гэрээ чимэглэлээ дууслаа. Дууслаа гэж өнөөдөр авчихсан чимэглэлтэй тааруулаад чимэглэлээ. Тэр маргаашнаас дахиад гэрэл. Тэ бас чимэглэлүүд юм нэ. Заан болохоор бүтэри суудаг хэсэг бүтэри зураг ноттай. За манай гэр ерөнхийдөө ер нь болж байна. Spider-Man маа нэмэр болохоос нэрвэлс болж байна. Тэр маргааш гарч дахиад гэрэл нэмж явна. Гэрэл нэмж авахаас гэрэл тутуу авсан байна. Тэгээд ямар ч гэсэн ингээд бүтэри сууж
Ингээ ямар ч бас бид хоёрын ингээ булан баки видео эдэлдэг булан маань ингээ ийм хөл мэна бид хоёрын зураг сум энэ нь штэ айгу хөрхөө жанлвих минийх цацгах аа одоо нэмэх юм одоо миний галт миний за миний хэлэм да хэрэг хитэ ийм хөл байна да A day or two ago.